My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 1 Свен Сазлын үлзий сайхан. Чи одоо 96 дурчдаг бол өөрийгөө тулд хичээлдээ явах бай гэж шаарналцчихдээ. Voice чикэн баргал холгор супер авдаг ба шүү дээ. Энэ дооны клипэн дээр нэг юм чомтой яваад байдаг шүү дээ. Тэг тэг тэг. Энэ дооны сонсохоор л нэг тэр сцен гараад байдаг байхгүй юу? Зүгээр нэг юм өсчихөө. За, энэ юм бол нэг шагналын нэг хаос гэсэн шүү дээ. Чи нөө барьж хүмүүл л дээ. Газар тэр нэр тэрийг саяхан ойлгоч юм та. За надад юм газар мазар ах штэ төрөлөж яах вэ гэж бодсон ш нь яагаад одоо тэгэл чадахч нэгэр дуланда оруулахгүй маш гоё өнгийн яг нот болгоныг тодорхой нот болгоно хүн төрөхээр тэр нотыг бол дуурга чадсан. Дуурга гэдэг нь гоё холбож ингэж дуу болгож дуул чадсанд бас баярлж байна. Миний дуу бэр болсон уу болоог вэ? Болох ч аа. За амжилт хүсье. Сайн бэр болоорой. За ёо. Өлчий сайхан дүү маань их. Ярээс шууд сонсоод айгүй дөртөө. Шууд өөр юм болгож ирж штий. Сайн болол те. Маш сайхан эзэмшиж гин. Өлчий сайхан маань бэрийн дуу гэх сайхан доллаа. Би энэ удаад үлцэн сайхныг авч ирдийа гэж бодож байна. Сайхан маань My Voice Show-ны бас нэгэн хясаан дунд нуугдж байсан совтнуудны нэг. Өстө гоё явсан. Их л нүүрний буянтай охин юм да чи. Бүр цаанаас. Үзүүлээд өгөөрэй. Урлагийн алтан тайсан дээр уулзцай. Баярлаа. My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч. Хувийн дугаар 1 Свен Сазлын үлзий сайхан.